Төр нийтийн ашиг сонирхлыг хамгаалахаар иргэний хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд прокурор өөрийн санаачлагаар нэхэмжлэл гаргаж оролцсон оролцоо 1.2 дахин өсжээ. Нийт 1386 иргэний хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд санаачлагаараа оролцож 185.1 тэрбум төгрөгийг төсөвт төвлөрүүлэхээр шийдвэрлүүлсэн. Үүнээс 7.1 тэрбум төгрөгийг хялбаршуулсан журмаар шийдвэрлүүлсэн нь өмнөх оноос 4.3 тэрбум төгрөгөөр өссөн байна. Мөн эрүүгийн болон зөрчлийн эрхийн улмаас төр нийтийн ашиг сонирхолд учирсан хохирлыг гаргуулах 92 хэрэгт оролцож 10.2 тэрбум төгрөгийг төсөвт төвлөрүүлэхээр шийдвэрлүүлжээ. Прокурорын байгууллага төр нийтийн ашиг сонирхлыг хамгаалах чиглэлээр онцгойлон ач холбогдлогыг ажиллаж байна. За улсын ерхий прокурорын газраас жижиг дунд үйлдвэрийн газартай ажил хэргийн зохион байгуулж, засгийн газрын тусгай сангаас зээл авсан зарим иргэн аж ахуй нэгжийн зөрчилтэй зээлийн асуудлыг шуурхай шийдвэрлэх, хөрөнгийг буцаан сан төлрүүлэх, төрийг алдагдaltaгүй ажилуулах чиглэлээр хамтран ажиллаж байна. Нийслэлийн прокурорын газраас эрүүл мэндийн даатгалын тухай хууль заасны дагуу прокурор төр нийтийн ашиг сонирхлыг хамгаалж, зөрчил эрүүгийн гэмт хэрэгт гэм буруутай тогтоогдсон этгээдээс эрүүл мэндийн даатгалаас гаргасан алдагдлыг нэхэмжлэх ажлыг үе шаттайгаар зохион байгуулан ажиллаж байна. За тухайлбал эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар болон гэмтэл сувг судлалын үндэсний төв зэрэг холбогдсон байгууллагуудаас шаардлагатай судалгаа гаргуулан судалгааг үндэслэн хохирогчийн эрүүл мэндийн байгууллагаас авсан эрүүл мэндийн тусламж үйлчилгээ тэдгээрийн зардалтай холбоотой баримтуудыг нотлох баримтын шаардлага гаргуулан хангуулан авч эрүүг эрх тавсарган улмаар эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын холбогдох эрх бүхий албан тушаалтныг иргэний нэхэмжлэгчээр тогтоон учирсан хохирлыг эрүүгийн эрхт хамтдан шийдвэрлэхээр ажиллагааг хийж гүйцэтгэж байна. Нэгж прокурорын газрууд төрийн байгууллагуудын удирдлагуудтай уулзаж төр нийтийн ашиг сонирхлыг хамгаалахад прокурорын байгууллагатай хамтран ажиллах талаар уулзалт ярилцлагыг тогтмол зохион байгуулан ажиллаж байна. Прокурорын байгууллагаас 2021 онд гадаад улсын нутаг дэвсгэрт мөрдөн шалгах ажиллагаа явуулах тухай 17 хүсэлтийг Харьяа улсын эрх бүхий байгууллагад хөрвүүлжээ. Харин Монгол улсын нутаг дэвсгэрт мөрдөн шалгах ажиллагаа хийлгэх тухай 26 улсын эрх зүйн тусалцааны хүсэлтийг хүлээн авч холбогдох ажиллагааг хийлгүүлсэн байна. Мөн хууль зүйн дотоод хэргийн яам, гадаад харилцааны яамтай хамтран гадаад улсад хорих ял эдэлж байсан Монгол улсын 3 иргэнийг олон улсын гэрээ, дотоодын хууль тогтоомжид заасан үндэслэл журмын дагуу эх оронд нь шилжүүлэн авсан байна.